Багшуудтай баярыг нь хуваалцсан нэгдсэн арга хэмжээнд нь оролцжээ. Хөгжлийн хөт залуучуудын холбооноос санаачлан зохион байгуулсан арга хэмжээнд өргөдөн өөрийнхөө хүүхэд насны дурсамжаасаач хуваалцаж баяр дээр нь баяр нисэн байна. Хамтран зохион байгуулсан Өвөр Хангай аймгийн 10 хэр хотод үйл ажиллагаагаа явуулдаг тус холбооны үйл ажиллагааг дэмжин оролцож байгаа. За дэлхийн зүүн олон улсын байгууллагын 10 хэр салбарын удирдлагууд болон за бусад байгууллагууд ч мөн хүүхэд багшуудынхаа өмнөөс талархал илэрхийлсэн байна. Бүгд та нарга бас хараад өнөөдөр миний бас хүүхднаас санаанд орчээ. Би бол яг та нартай адилхан Өвөр Хангай аймагт 8-10 жил сурч, энэ аймагт 2-10 жил бас сургууль байсан. Яг л одоо та бүхэнтэй адилхан энэ одоо өдөр бас хөл бас тоглож хөгжиж, миний хүүхд ахуйнаас сургуулийн амьдрал бүгдэл энэ өвөрийн сагаан ангаа нутгатай ингэж холбогцсон. Тэгээ өнөөдөр бас манай бүхний ирээдүй хойц болж байгаа бүгдөө та нар минь бас ийм өнгөтэй зориг бас ийм идэвхтэй юмд оролцож байгаа юм та бүхэндээ маш их баярлаж байгаагаа илэрхийлье. Хүүхэд бүрд зориг тэмүүлэлтэй байх ёстой. Тэр зориг тэмүүлэлийнхэн төлөө баг болчраас сурч хөдөлмөрлөж оргилдон хүрэх ёстойг Содотор гүшүүн онцлжээ. Арга хэмжээг хамтран зохион байгуулж байгаа олон улсын байгууллагч энэ хүсэл мөрөөдлүүд тэмүүлэх олон сайхан арга хэмжээг удирдан зохион байгуулдаг байна. Дэлхийн олон улсын байгууллагын Өвөр Хангай аймагт байдаг 12 орон нутгийн хөгжлийн хөтөлбөр маань Сумдын засаг даргын тамгын газар болон хөгжлийн хурд төрийн бас байгууллагатай хамтран зорилттой Сумдын 150 хүүхдийн дунд мөрөөдлийн хүүхдийн мөрөөдөл нэртэй хүүхдийн байрны үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэ үйл ажиллагааны гол зорилго маань юу гэхээр өнөөдөр орон нутгад амьдарч байгаа бүх хүүхдүүд маань аймгийн төвдөрөө ирэх боломжгүй байдаг. Яагаад гэхээр дэлхийн зүнгийн хөтөлбөрөөс явуулж байгаа хөтөлбөрт хамрагддаг өрхүүдийн маань хүүхдүүд гэвэл ихэнхдээ эмзэг ямар нэгэн асуудалтай хүүхдүүд байдаг учраас тэр болгон аймгийн төвдөр ирээд хүүхдийн парк тоглох боломж байдгүй. Тэгэхээр үнэхээр энэ боломжийг энэ хангаж өгөө. Үнэхээр хүүхдүүд маань хүүхэд насандаа мартагдчихгүй дурсамжтай нэг сайхан өдрийг өнгөрөөгөөс гэсэн зорилготойгоор 150 хүүхдийн байрыг өнөөдөр 12 сумын төвдөр зохион байгууллаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах үүднээс тохиолдуулан аймаг орон нутгаар ажилласан эрхэм гишүүн залуучуудын хөтөлбөр болсон намынхаа дэргэдэх нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны түүхэн ойн баярт жүргэцсэн байна. За нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбоо нь 1997 онд байгуулагдсан. Харин Өвөр Хангай аймгийн салбар зөвлөсөн за 1998 онд аймгийнхаа Монгол Ардын намын хорооны дэргэд ардчлсан социалист залуучуудын холбоо нэртэй анх байгуулагдж байжээ. Түүнээс хойш өнөөдрийн хүртэл үе үеийн залуучуудыг игнэндээ нэгтгэж тэдний үзэл бодол, ажил амьдрал, үерхэл нөхөрлөл үйл хэргийнх нь утга учир байсаар 17 жилийн ардаа үзсэнийг энэ холбооны дарга Батзориг хин залуу мөн өргөдөн ирсэн зочид гишүүдтэй хандан хэлж ирсэн юм а. Бид бүхэн энэ ойн баяраа ойн баяр гэхээсээ илүүтэйгээр залуучуудынхаа хөгжил оролцоог хангах, залуучуудынхаа дуу хоолойг төр засагтаа илэрхийлэх гэсэн ийм чиглэлүүдээр зохион байгуулж байна. За өнөөдөр бид нар өдөр бол нийт залуучуудад Сумдынхаа нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны тэргүүлэгчд болоод аймгийн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны тэргүүлэгчдээс бүрдсэн хилцүүлэг зохион байгууллаа. Хилцүүлгээр бид нар ялангуяа Өвөр Хангай аймагт залуучуудын өмнө толгомдож байгаа асуудал, за түүнийг гаргаж ирлээ. За энэ залуучуудын өмнө толгомдож байгаа асуудлыг цаашд яаж шийдвэрлэх вэ гэдэг дээр бол Сум орон нутгийн удирдлагуудад одоо энэ залуучуудынхаа дуу хоолойг илэрхийлэхэд одоо бэлэн болгож одоо яг энэ хилцүүлээс гарсан санал дүгнэлтийг бид өнөөдөр нэгтгэхэд одоо яг энэ өнөө хорооныхаа арга хэмжээндээ бид танилцуулах гэж байна. Жил бүрийн 6-р сарын 1-нд тохиодог за хүүхдийн баярын энэ өдрийг өмнө нь их үрсийн баяр хэмээн нэрийдэж тэмдэглэдэг байсан. Өнөөдрийн хүртэл тэр бицэн хүүхдүүдийг төрүүлж өссөн ээжүүдийн баяр хэлбэрээрч орон нутгад тэмдэглэж байна. Энэ агуулгаар Өвөр Хангай аймгийн удирдлагууд, сумын удирдлагууд, сум орон нутгийнхаа ээжүүдийн хүлээг авч төрийн олон медалаар шагнагдсныг нь уламжилсан юм. Алдар тэхийн 1-2-р одонгоор Өвөр Хангай аймгийн алдарт ээжүүд ингэрээ мэлалаа. Энэ бүх ээжүүд эрүүлэн элэг бүтэн сайн сайхан амьдарч явахсай л гэж хүсэж байна. Хэдэн хүүхэд төрүүлж өгсөн? 9 хүүхэд төрүүлж өгсөн. Аа сайхан байлгүй. Яг энэ хүүхдүүд минь цөмөр энд ирсгэсэн. Тэгээ сайхан байна. Хинтээ амигт явна энд бас байна гэвэл хувийн бизнес эрхэлдэг тийм л хүүхдүүд байна да. Хинтээ амигийн засгийн
засгийн газар ажилтныг хамгийн газар ажилтдаг нэг хүн байна. Тэгэл Улаанбаатарт байна хүмүүд минь. Бүгдээр л одоо бүгдэрийн нийлэл одоо 40 гаруй чаал явж байна шүү дээ. Үрэчнэр гэл. Имийн одоо 70 гаруй чаал явж байна. Би 80 хүүхэд төрүүлчихсэн гэсэн. Нэгээс усны цөмөрийн дээд мэрэгчтэй. Тэгээ ер нь дөрвөн готод ажиллаж, дөрвөн нэнцэг нэнцэг ажиллаж. Тэгээ манай хүүхдүүд ерөнхийдөө багш голтуудаа. Хоёр барилгын инженертэй, нэг нэгтлэнтэй, нэг малчинтай. Тэгээ цаад дөрвөн дөрвөлээ багш. Хамгийн том нь орос хэлний багш. Тэгээл түүхийн багш байна. Биеийн тамирын багш байна. Ийм л хүүхдүүдтэй хүндээ би. Биднийхдийн чинь үед ч одоо ер нь тэгээд дөнгөж төрөөд л 45 хоноод ажилдаа ордог. Тэр хооронд чинь улс их хөрөнгө чинь яйслаас нэхлээ. Үлгэнгээс навхуулаад сургуульд орон ордол хүмүүжүүлээд өгдөг байлаа шүү дээ. Тийм болох тарас бидэнд маш их төшиг болж ирсэн. Аймаг орон нутгаар ажиллаж байгаагийн зайл болох олон иргэн олон салбарын үйл ажиллагаатай танилцж тэднийхээ дуу хоолойг сонсох нь ажил хэрэгтэй тусах нь тухайн орон нутгаас сонгогдсон улсын хурлын гишүүний төдийгүй тухайн аймаг орон нутгийн удирдлага дарга нарын ч үүрэг гэдэг юм а. За нутгаар хүл тавилал бол замд таарсан айлаарч ороод мэндийг нь мэдэн бодол санааг нь сонсхийг ирмэлцдэг. Содотор гишүүн энэ удаад аймаг орон нутгаар бичил уурхаа эрхлэн амьдрал ахуйгаа залгуулж байгаа иргэд болон за төрийн үйлчлэгээ хөргөж байгаа анхан шатны байгууллагын ажилтнууд багийн удирдлагуудын үгийг сонсож уулуурхан асуудал дээр ямар асуудал байдгийг сонсон шийдвэрлэх гарц төрөөс авч байгаа арга хэмжээнүүдийн талаар танилцуулж тэдэнтэй уулзлаа. Содотор гишүүнийг Өвөрхангаймагт ажиллах үеэр мэрэгчлэлтийн ерөнхий газар, ашигт мэтгэлийн газар, швейцарын хамтын ажиллагааны нэгдлэг хамтран зохион байгуулж байгаа зөв сургалт зөвлөгөө болж байсан юм. Үүнд оролцсон мэдээлэл өгч саналыг нь сонслоо. 2014 оны 1 сард төрөөс эрцээлийн талаар баримтлах болгын баримтчиг батлагдсан гарсан. Энэхүү төрөөс эрцээлийн талаар болгын баримтчиг батлагдсан гарсан тоолуудууж манай ашиг мэлтмүлийн уулуурхан салбарын гол хууль эрх зүйн орчлолд тодорхой өөрчлөлтүүд орж байгаа. Өнөөдөр Монголын уулуурхан салбарт бас үүсэж байгаа нэг асуудал бол бичил уурхаа буюу хуурай ашиг мэлтмүлд олборлож байгаа иргэдийн асуудал байгаа. Хуурай ашиг мэлтмүлж байгаа олборлож байгаа иргэдийн асуудал бол өнөөдөр засгийн газрын тодорхой журмын хүрээнд цогцолөгдөж явж байна. Өрөнгөө аймгийн хэмжээнд бас 5-6 суманд уулуурхаа асуудал байдаг. Тэгээд энэ уулуурхаатай сумдын нутгийн удирдлагын байгууллагын эрг удирдлагууд, за аймгийн мэрэгжлийн ялтын байгууллага, байгаль орчны байцаагч нар, мөн бичил миний уурхай эрхлэгч нарын энэ хамтарсан сургалтаас бас өнөөдрийн тулгамж байгаа асуудлуудаа тойрч ярилцж байна. Гэхдээ байгаль хамгаалагчид бол хууль тогтоом шинжлэн батлагдсаар байгаа ч за амьдрал дээр хэрэгжилтмөө мөн амьдралаас хол хууль баталчгаад тэр нь иргэд байгаль хамгаалагчид аж ахуйн нэгж хооронд маргаан үүсгдэх талаар ч хэлсэн юм а. Тухайлбал өнгөрсөн 1 сард батлсан за урт нэртэй хуулийн дагаж мөрдөлттэй холбоотой хууль алдаа оноо ихтэй байсан. За үүнээс үүдэн ажил нь хүндрэлтэй байдаг талаар ч өөрсдийн өмнө тулгуурсан асуудлуудаас нугаагүй юм. За энэ сургалт зөвлөгөө бол яг цаг үеийн олсон нэлийн ач холбогдолтой зөвлөгөө болж байна. Үүнтэй холбогдуулаад хэлэхэд би өөрөө Өвөрхангай аймгийн Уянга сумд байгаль хамгаалагчаар 15 жил ажиллаж байгаа. Манай Уянга сумд өнөөгийн байдлаар энэ урт нэртэй хуультай холбоотойгоор урт нэртэй хууль 2009 онд анх гарч ирсэн шүү дээ. Тэрнээс хойш энэ аж ахуйн нэгжлэл өчнөө зогсон. 6 жилийн хүрээнд зогслоо. Ахиад одоо сая 15 оны байдлаар дагаж мөрөлдөх журмад нэмэлт өөрчлөлт ороод ямар ч юм төрөв төрөв чинь ингээд үйл ажиллагаа сэргээд эхлэх гэж байгаа шиг байна. Гэхдээ бас учир өтөлөг асуудал их байна аа. Айн сам бүхий газар гэж яг алийг хэлдэг байгаа. Тэр тэнд байгаа тусгай зөвшөөрлүүд автоматар цуцлагдж байгаа гэж ярьж байна. Голын голдрол нь усны бүрэлд хийх гэж байна. Яг хамгаалалтын бүсийг 200 м гэж тогтж явах шиг байна. Яг одоогийн дагаж мөрдөгч өрмөө хуулиар бол тэр бол ер нь уурхайтай холбоотой, ер нь уулуурхай үйлдвэрлэл гэдэг чинь энэ уулуурхайтай холбоотой асуудал голын голдрлоос 200 м бол баг бидний ярьдаг нэг 20 алхамтай л үүсэх асуудал. Үндсээ яг л нэг гол дотор голын хэрэг дээр үйл ажиллагаа явуулж яах гэж ойлгож байна. Тэгээд одоо энэ дээр нэмж хэл манай
Суманд одоогийн өнөөгийн байдлаар нэг 20 гаруй ажихгүй нэг 30-аад ажихгүй нэ гэж үйл ажиллагаа нь яваад хилцсэн. Бид нар бол үнэхээр хүч өрөхгүй байна. Ямар нэг аргаар одоо 20 цаад тавьж үзлээ. Шалбан шаардлага хөргүүлж үзлээ. Одоогоор нь дийлдэхгүй байна. Хууль дүрмд журам дээрээсээ боловсронгүй болж ирэхгүй байна. Нийгмийн хөгжлийг эмгтээчүүдийн хүч оролцоогүйгээр төсөөлхийн аргагүй за тэдний дайчин зан шургуу хөдөлмөрч байдал өнөөдөр манай нийгмийн хөгжүүлгэд тэр дундаа сүүлийн он жилүүдэд хүчтэй хой нэмэр орулж байгаа гэхэд хэлцдэггүй. Энэ ч утгаараа тэднийг дэмжих дуу хоолойгоос ажил хэрэгтэй тусах нь маш чухал болоод байгаа юм. За тэгвэл энэ дотор эмч сувилагч эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмгтээчүүдийн дуу хоолой бүр илүү чухал юм аа. Учир нь тэд бүх хүмүүст зориулна тэдний эрүүлэн хийм манаанд зогсдог гавьятнууд за энэ л хүмүүсээ Өвөрхангай аймгийн нийгмийн ардчлал Монголын эмгтээчүүдийн хоол хүлээвч эртэч Монгол арга хэмжээг зохион байгууллаа. За уламжлал болсон энэ арга хэмжээгээ хийхдээ нэг салбарыг онцлон тэр салбарт ажиллаж байгаа бүсгүйчүүдийн төлөөллөлийг хамруулан за өмнө нь тулгымдсан асуудал хийж хэрэгжүүлж байгаа бүтээлч ажлууд бодож явдаг хилмээр санагддаг санал хүсэлтийг сонсож шийдвэр гаргах түвшний эрх мөдийг урьж оролцуулдаг байна. За Өвөрхангай аймгийн нийгмийн ардчлал Монголын эмгтээчүүдийн холбоо энэ удаад эрүүл мэндийн салбарыг онцлсон бол арга хэмжээнд улсын хурлын гишүүн Содоотор оролцож төрийн бодлого шийдвэрийн талаар танилцуулжээ. Өвөрхангай аймгийн нийгмийн ардчлал Монголын эмгтээчүүдийн холбооноос эмгтээчүүдийн өмнө тулгамдж байгаа олон асуудлыг шийдвэрлэх чиглэлээр төлбөр арга хэмжээ зохион байгуулж нэг нь бол эртэч Монгол өглөөний цайны уулзалт байгаа. За манай холбоо өнгөрсөн 2014 оноос шинэ бүтц зохион байгуулалтаар ажиллаж за энэ удаад бол 12-р удаагаа бол өглөөний цайны арга хэмжээ зохион байгуулж байна. За өглөөний цайны арга хэмжээ бол төрөл бүрийн одоо зорилт бүлгийн хүмүүс ажил мэргэжил салбараар нь тэг өнцлөг хүмүүсийг цуглуулж нэг дор нэг цаг мөчд уулзаж тэдний өмнө тулгамдж ба ямар асуудал байна тэрийг амиг орон нутгийн төдийгүй төрийн бодлогочдод тусах чиглэлээр бол уулздаг. Тэг энэ удаад бол Монгол Улсын Их Хурлын гишүүн Содоо гишүүн маань ирж эмч нартай өглөөний цай уулзаж байгаа бол зөвлөг байгаа. Энэ утгаараа өглөөний цайны уулзалт зөвхөн цай уух төдийгүй энэ ямар тулгамдж байгаа асуудал байна тэрийг төрийн бодлогот хэрхэн тусах вэ цааш та энэ хүмүүстэй яаж хамтарч ажиллах чиглэлээр санал бодол солилцдогоор бол ажил хэрэгч уулзалт болдго юм аа. Даны төр сэтгэл өндөр байна аа. Их хурлын гишүүн Судбатар одоо эмч имлэгэн ажилчдыг өглөөний цайнд урьж бидний бас сэтгэл санааг дэмжиж одоо их өдөр сайхан сэтгэлтэй байна. Үргэлж одоо бухимдаж ажлын төлөө гүйж яадаг, цаг наргүй гүйж яадаг эмч имлэгэн мэрэгчлэтнүүд маань одоо сайхан зар цаг гаргаж ингэж хүлээж авсанд баярлж байна. Улсын хурлаас имийн талаар баримтлах, төрөөс имийн талаар баримтлах болгоом баримтчгийг баталж гаргалаа. Мөн одоо эрүүл мэндийн даатгалын хуулийг шинжилсэн хариулгаар баталсан. Эрүүл мэндийн даатгалын хуулийн энэ хуулиар бол Монгол Улсын эрүүл мэндийн салбар санхүүжилтийн шинэ орчинд очиж иргэдэд хүрч байгаа эрүүл мэндийн үйлчлэгийн чанар хүртээмж нэмэгдэх боломж хүрч байгаа гэж бодож байгаа. Ер нь эрүүл мэндийн салбарт дөрвөн гол тулгымцсан асуудал байна гэж би хувийн хувьд хардаг. Нэгдүгээрт бол хүн амын эрүүл мэндэд сөргөр нөлөөлж байгаа хүчин зүйлс үйл хэрэг нэмэгдэж байгаа. Агаарын бохирдол, хөрсний бохирдол, за хотчлт, бусад олон асуудлаас болоод иргэдийн одоо эрүүл мэндийн салбарт бас нэлээ хүндрэл бишрэл учруулж байна. Хоёрт бол манай эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч ажилтнуудыг бэлтгэх хүний нөөцийн асуудал, түүнийг дагасан эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмнэлгийн ажилтны албан хаагчдын нийгмийн баталгааг хангах асуудал нэлээ чухалаар тавигдж байна. За гуравт бол энэ салбарын санхүүжилттэй асуудал, шаашлуулал эрүүл мэндийн салбарын метролог базыг бэхжүүлэх шинээр эмнэлэг байшин барилга барихаас эхлээд тоног төхөөрөмжийн нийлэлт одоо нийгмийн эрүүл мэндийн салбарын метролог ба санхүүжилттэй холбоотой асуудлууд бол гурав дахь томоохон бэрхшээлд орж байгаа. За дөрөв дэх асуудал бол ер нь иргэдийн дунд зөв амьдрах эрүүл хоол идэх тийм ээ идэхээс эхлүүлээд зөв амьдралын хэвшил бий болох нэгэн өвчөд өвчин тусаад эмнэлэгт очиж эмчлүүлэхээс төрүүлээд өөрийгөө одоо аль болох өвчлөхгүй өвчлөхгүй байх урт наслах тэр зөв амьдралын хэвшил эрүүл байх гэсэн тэр ойлголтыг нийгэмд бий болгох иргэдийн дунд бий болгох чиглэл рүү нэлээ анхаарал хандуулж сурвалж сурчлагаа чиглүүлэх хэрэгтэй. Өндөр гэгээн зан үзрийн үлгийн нутаг гэдгээр нь хүмүүс илүү тодтгон ярих дуртай өврийн сайхан хангаа нутгаас энэ парламентод хамгийн олон гишүүн сонгогдож сууж байгаа онцлогтой юм а. За тэр 9 гишүүний нэг нь улсын хурлын гишүүн лүндэж амтсан. За түүний нэрэмжит хангаа бүсийн өсвөрийн шатарчдын багийн тэмцээн энэ нутагт жилбэр зохион байгуулагддаг уламжлалтай. 9-р жилдээ зохион байгуулагдж байгаа тэмцээнд Баян хонгор, Өвөр хангай, Ар хангай болгон Өмнөговь зэрэг аймагуудаас шилдэг шатарчид ирж бодол санаагаа уралдуулдаг байна. За шатрын спортыг нийтийн спорт болох
засахын төлөө ажиллаж байгаагаа дүндээ гүшин хэлсэ. Зарах хэмжээнд усыг хөвлөн гүшүүд Садбаатарч оролцож шилдэг хүүхдүүдэд шагналыг нь гардуулан өгсөн юм. Хангам бүсийн аврах шалгуулалт тэмцээнд Өмнө Говь аймгийг тусгаалган ураад бид бүхэн өөрсдийн багийг бүрдүүлээд оролцлоо. Тэгээд нийт багаараа 2 дугаар айранд оруулаад их баяр орсон тайх баяртай байна. За тэгээд Өмнө Говь аймагт одоо шатар тодорхой хэмжээнд хөгжөөд хангам бүсийн олон аймагуудтай өрсөлдөж чагнал авсан. Энэ хангам бүс маань маш том өрсөлдөгчнөр байлаа. Энэ зохион байгуулалтын үед бол маш сайн боллоо. Тэгэж хөдөө орон нутгийн тэмцээн болж байна гэдэг чинь заавал Улаанбаатар хотод хөх 50-аастай байхад бүгд хөдөө орон нутгийн магадгүй айлын сумын хөвгүүд авьяастай одоо шинэ манай аймгийн хэлээ баруун байлан сумаас авьяаст шитэр зөндөө байдаг хэмшлэн тийм олон авьяаст хөвгүүдийг нээж илрүүлэхэд маш тустай. Энэ тэмцээнүүдэд эхлээд сумандаа өрсөлдөн сумаасаа аймаг дотор бүсэд өрсөлдөн тэг бүсүүдээс шалгарч одоо нэгсэндээ 3 дахь шат нь болж орж ирж байгаа. Тэгээ энэ жил болгон ийм хүлээдэг тэмцээн болсон байна. Тэгээ би их баяртай байна. Энэ манай энэ өсврийн залуу шатарчид гарч ирэнгэр чинь хөрөнгө сайн өсч исч тэгжээж л одоо дэлхийн хэмжээний шатарчид болно шүү дээ. Тэгээ энэ тэмцээнээс маш олон одоо улсын аваргын медаль тунгуур дэлхийн сурагчдын аварга өсвөрийнхний аврагт ордог олон шатарчид төрж гарч байгаад бол одоо би баяртай байгаа. Хөдөө орон нутагт амьдрал ямар байна? Иргэдийн дуу хоолой юу гэж дуугархно уу? За тэдэнд тулгумцсан ямар асуудал байна? Бизнес эрхлэгчид ашиг орлоготой ажиллаж чадж байна уу? Энэ асуултуудад хариулт авахар Садбаатар гишүүн аймгийнхаа сумдуудаар явж зэрэгцтэй уулзлаа. Эхлээд бизнес эрхлэгчтэй хийсэн уулзалтаас үргэе. Өвөр хангай аймгийн тухайд амжиргааны төвшин сайтай аймгийн тоонд ордогч эдийн засгийн хямрал нөлөөж ирснийг 10 хэрийн жижиг дунд бизнес эрхлэгчид учирлаж байна. За өдөрт орж байгаа орлого иргэдийн худалдаа авах чадвар буурсаар байгааг тэд хэлж байгаа юм а. Эдийн засаг хямрч ажиллах ядуурл өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа нь улсын хэмжээнд чүдний өвчин болж байгаа ганц асуудал. За хэрхэн ард нь гарах тухайд асуудлыг ярахаар гаднаас валютын урсгалыг татах тухай хөндөгддөг. За гэтэл өнөөдрийн байдлаар гадаадын хөрөнгө оруулалт теглэж бидэнд итгэх гадаадын иргэдийн итгэл үгүй болжээ. Урт хугацаанд улс төр бизнесийн өвчлөө таатай мөн тогтвортой байлгаж чадвал боломж ирж мэдэх цаг хугацааны асуудал. За эдийн засгийн хямрал амжиргааны доод түвшнийхэнд илүү нөлөөж байгаа гэх судалгаа гарч байсан бол зорн нутгийн иргэдч өртөж байгаа нь өнөөдөр ил боллоо. Тэд юу жугаг сонццгоё. Талах одоо нарийн бав өргөө хэрэгцээ нэ одоо хүмүүс өдөр тутмын хүмсний бараа учраас маш тийм мэдрэмжтэй бараа. Тэгээд өнөөдөр цалин буусан нь бол арай илүү борлогдно. Цалин буугааг бол арай бага борлогдно гэдэг. Маш өндөр мэдрэмжтэй. Жишээлбэл одоо хэдэн жил өмнө 21 мянган хүмүүс ингээд тараадаг байсан. Тэгээд тэр үед бол 21 мянган гай хүмүүс авсан өдөр бол далах малахны боловлт арай илүү л байсан тийм ээ. Одоо бол хүмүүс нөлөөдөх тийм зээлийн өрийн дарамттай байт юм байна. Худалдаа авах чадвар нь өмнөх жилүүдэд бодвол буурсан байна. Тэгвэл эндээс гарах гарц юу байх вэ? Яагаад бид ингэтлээ хямарч эдийн засаг унав? Үүнийг төрийн төвшөнд ингэж тайлбарлаж байна. Одоо яагаад энэ эдийн засгийн хямрал болчиход байгаа гэхээр тэр хүнээр бол ингээд энэ цус ингээд гүйдэг гэж бодоход цус нь тасалдаад байна. Өнгөрсөн онд Монгол улсад гаднаас 832 сая доллар очирсан. Цаана бид нар сох 1.2 тэрбум доллар хэлж байгаа байхгүй. Тэр дутсан дутаад тэр чинь тэр хэмжээгээр эдийн засгийг хямарч байгаа. Тэр хаана хамгийн түрүүнд илэрдэг вэ гэхээр валютын ханшин дээр. Валютын ханшин 2000 руу хүрдэж шүү дээ. Тэгэхээр бид нар яаралтай гаднаас энэ валют орж ирдэг урсгалаа нээх хэрэгтэй. Нээхийн тулд гадныхны хамгийн чухал юм бол бид нар гадных нэгтгэлийг олж авах хэрэгтэй. Зах зээл бол ерөөсөө итгэл.
байдал ийхүү хүндэрч байгаа нь гарцаагүй учраас өөр хангай бизнес эрхлэгчид хамтарч нэгдэж хямралын ард гарахыг зорж байна. За мөн аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийн холбоог улсын хуулийн гүшүүн Содоотар Санаачлан аймагт байгуулжээ. Анхудаа байгуулагдж байгаа энэхүү холбоо төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд хамтаараа нэгдэж эдийн засгийн хямралыг даван туулах зорилготой. Ерөөсөө Монгол улс нэг цул урж ижил төгчих ёстой гэдэг юм. Өөр ангайхан ч гэсэндээ өнөөдөр ус нэг цул болох хэрэгтэй. Нэгтгэл хэрэгтэй байна тийм ээ. Дээрэс нь одоо энэ юу байгаа шүү дээ. Төр хувийн хөвчлийн түншлэл гэж бас төрөмс байгууллаа. Тэд нартай бас бид нар холбогдох хэрэгтэй. Төр хувийн хөвчлийн түншлэл гэдэг бол маш чухал. Яаж төрн хувийн хөвчлөд дэмжихүү тэр хувийн хөвчлөн төрдөө ингээд яаж ажиллах уу гэдэг үүртэл ингээд явж байгаа. Тэгээд энэ холбоо мөн чааштай олон холбоотой хамтарч ажиллах. А тэгээд худалдан аж үйлдвэрийн танхимтай хамтарч ажиллах ч гэдэг нь олон санаа санаачлалууд бол байгаа. Тэгвэл хөдөө мал дээр мал маллаад, сумын төвийн сургуульд багшлаад, эмнэлэгт ажиллаад, цэцэрлэгт сантехникч хийж байгаа энгийн иргэд юу ярьж байна? За тэдэнтэй нүүр тулж ярилцсан улсын хурлын гишүүн Содоотар эхлээд улсын хурлаар хилцэж байгаа болон хилцгээж хүлээгдэж байгаа хуулийн төслүүдийн тухайд мэдээд өгч санал хүсэлтийг нь сонссон юм а. Мөн иргэдийн зүгээс улс орны эдийн засаг гадаад үргээд тулгамдж байгаа олон асуудалд санаа зовж байгаагаа хэлсэн. За хаврын чуулганаар хилцгээр хүлээгдэж байгаа чухал хуулийн төслүүдэд за яхаггүй сонгуулийн тухай хууль, үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал орн за энэ талаар өвөр хангаан иргэд илүү сонирхож урдчилсан байдлаар ямар ямар өөрчлөлт хийхээр төлөвлөж байгаа талаар асууж ирсэн юм аа. Нэгдүгээр төөрчлөх юм бол ерөөсөө төрийн эрх мэдэл хуваарлаж байгаа энэ хэсэгтээ өөрчлөлт оруулъя гэж. Ерөнхийдөөч парламентаа сонгодог бол гэм үү гэсэн юм байна. Ерөнхийдөөч эрх мэдлийг жоохон багасгахыг гэдэг ийм одоо бид өсөл ярьж штэ гэхдээ та нар энэ бол эцэс шийдэг үү те та нарыг сандаг авчих шиг хэрэгч бол а засгийн газрын ерөнхий сайд эрх мэдлийг жоохон нэмэх санаатай байна. Тэгээд засгийн газрыг жоохон доктортой ажиллаулъя гэж байна. Өнгөрсөн 25 жил манай улсад засгийн газар дунджаар 1.5 жил ажилласан байна. Засгийн газар хоёрхан засгийн газар бүрийн эрхийнхаа хугацаанд ажилласан байна. 92-96 жилийн засгийн газар 2000-2004 онд инкверенцийн газар. Тэгэд жилийн дунджаар аваад үзэх юм бол манай шиг юм парламентын орнууд ийм байдгийн мөхөр бас үгүй байна. Жишээ нь Англи гэд бид нар яриад байдаг гадаадын шин яриад байдаг. Тэгэхээр Англи улс бол 25 жил дотор одоо 4-р хэрэгтэй сайдхан дүрээ үүсэж байна. Герман улс бол энэ 25 жилд 3-р хэрэгтэй сайдхан дүрээ үүсэж байна. Тэгэхэд манайх бол сүүлийн үед бол одоо 16-д ерхий сайдхан дүрээ үүсэж байна. Тэгээ энэ нь юу болохгүй болчиход байгаа юм гэхээр нөгөө шин нэг ерөнхий сайд мэнэг шинэ зэрэг гараад ирэхээр бодлого савлаад байгаа. Монгол төрийн бодлого докторгүй байгаа. Докторгүй байхаар тэр нь гадаадын дотоодын бизнес эрхлэгчдэд хүндрэлтэй, эдийн засгийн хүндрэлтэй. За мөн 3 сая хүн амтай асар их байгалийн баялаг за газар нутгтай улс байж яагаад иргэдийн амьдрал сайжрахгүй байна гэх асуултыг ч Өвөр хангай аймгийн иргэд хүндэж байна. За өдрөөс өдөрт иргэдийн амьдралд ордож эдийн засаг хямарч улсын гадаад үр нэмэгдэж байгаа зэрэг нь жирийн иргэдийн сэтгэлийг чилээсэн асуудал болоод байгааг шүү дээ хэлж ирсэн юм а. За тиймээс асуудлыг цагаалтгүй бодлогын арга хэмжээ авч ажиллахыг за мөн 50 сая толгой даваад байгаа малаач эдийн засгийн иргэлтэд оруулахыг иргэд зөвлөж байна. Үндснээхээ нөмчөрг улсын мал аж ахуйгаа яагаад эргэлтэнд оруулдаг юм лээ? Энийгээр ер нь засгийн газар мод юм ярьж байгаа тийм үү? Бүр хайцсан юм шиг байна. Мал малчдыг байгалийн байлгыг ухаж тэгэж хэрэлдэж хоорондоо тэмцэлдэж яхаар гэн хэдэн малаа эргэлтэнд оруулахгүй эн чи одоо ингэж байгаа нэг зуд болом өмхрээ талх болно. Гэхдээ зуд болоод өмхрөхдгөө дуустдгүй юм гэлээ хэд чи эн чи одоо энэ газар нутгах чинь бид нар ч бас ямар нэг том газартай байли чи илсэн цөл болоод ханга говь илсчээ цөлжээд шүү дээ. За би нэг хэлье. Нэгдүгээр санал бол Өвөр хангай аймагт дулааны станцтай болох. Энэ бол би нэг одоо олоодаа энэ танд хэлдэг л дээ. Өвөр хангай аймагаас хамгийн олон их хурлын гишүүн байгаа энэ алтан боломжийг л ашиглаад нөгөө хитдээ та нэг хилж дамжуулж өгөөрэй гэсэн ийм бодол байгаа юм. Энэ дахиад энэ Өвөрхангай аймгаас хамгийн олон их хурлын гишүүн болох тийм тохиолдол байх ч юм уу гэсэн. За хоёрдугаар асуулт бол их хурлд одоо нэг хүн хоёроос дээшгүй сонгогддог байгаа ч гэсэн
нэг удаа сонгогдоод дахиад нөө ерөнхийлөгчийн сонгуулиудаар ерөнхийлөгчийг хоёр тулгаар сонгогддог. Тэрнээс одоо нагсаараа сонгогдсон үзвэл одоо юу ч хийгээгүй хэвээрээ байжлаа шүү дээ. Энэ бол ерөөсөө зүгээр нэг тэмдэг бэлэг тэмдэг чанартай юм сууж идэхэд ийм л болж юм Монголд. Тэгэхээр хоёр удаа сонгогддог л байх хэрэгтэй. Тэг юм бол болно. Хөдөөгийн хүмүүсийн амьдралын төвшин маш их удаа дөрөгдөж. Захны юм, цахи юм сөүлэдэг манай хүмүүсийн одоо идэж өө хүмсэх, хэдлэх зүйл нь улам багасч байна. За энийг одоо манай их хурлын гүшүүд чайсан дамжуулж энэ асуудлуудыг шуурхай харах гэж авч өгч ийм санал гэжээ. Одоо ийм сайхан газар байчаа тэгээд одоо хүртэл дээшээ гарч ирэхгүй нэгдэж одоо ер нь юун дан байна. Одоо энэ сайхан байгалийнхаа юмыг алт нүүр тэрэл одоо цэс молибдийн бүхэл юмнууд одоо байж идэг. Тэгээ одоо ийм юу ч одоо 3 сая хүнтэй шүү дээ ч одоо. Тэгээ одоо яагаад та энэ миллиард 400 сая 500 сая хүнтэй яагаад барьцаад идэх юм бэ? Яагаад тэдний ихшээлд ингэ орчаад ингэ одоо хайшин хөдөлж чадах юм байцсан юм болцоро. Улс төрийн намжирхал талцал орон нутагт маргаан дагуултыг тодтогох иргэдч цөөнг байна. За тиймээс хөвчлийг хоошин татсан тэр завхарлыг үгүй болгож нэг сэтгэл нэг зүтгэлээр улс орноо хөгжүүлэх шаардлага байгааг иргэд хэлж байна. За дээр нь орон нутгийн иргэдэд тулгуурсан нэг асуудал байгаа нь тэтгэврийн зээл зээлэнхүү. За үүнийг бууруулах мачтын тэтгэврийн насыг наашлуулах тал дээр төр засаг ямар арга хэмжээ авч ажиллаж байгааг бараг л сум болгоны иргэд хөндөн гаргаж ирж байна. За тиймээс үүн дээр бодлого боловсруулалт шийдвэр гаргах төвчтэй ирэхмүүд анхаарч ажиллах шаардлага байгаа нь харагдаж байна. За нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авч байгаа 320 мянган орчим иргэний 60 орчим хувь нь буюу 190 мянган ахмад насны тэтгэврийн зээлтэй за үүнд 355 тэрбум төгрөг эргэлддэг байна. 355 тэрбум төгрөгийн жилийн хөвг тооцоолж 64 тэрбум төгрөг болж байгаа юм. Үүнийг Монгол Ардын намын гишүүд тооцож 3-5 хуваар бууруулах боломж байгааг судлаач гаргаж ирсэн. За улсын хурлын гишүүн Содбатар Өвөрхангай аймагт ажиллах үеэр ахмад наснууд тэтгэврийн зээлийн хөвг хит өндөр байгааг хэлж байсан бол за ер нь цаашид тэтгэврийн зээлийг байх ёстой эсэх асуудлыг дахин нягтлах шаардлага байна хэмээн аймгийн удирдлага нь тэдний дунд байж ажилладаг иргэний хуваар хөндөж өгсөн юм а. Одоо нэг хэцүү юм юу байна вэ гэхээр хөгчүүдийн хувьд бол яг үхээр нөгөө хүүхдүүд нь нөгөө мөнгө аваад явцсан. Эдгээр чинь уулын тэтгэвэр тэтгэр оронд ажиг амьдрдаг байсан юм уу? 200 300 аваад тэр нь сардаа жоохон махшилаа аваад болдог байсан баг. Одоо нөгөө хүүхдүүдтэйгөө явуулсан. Эдгээр чинь зал одоо мөнгөгүй болсон. Тэгээ одоо би бол зарим үед боддتي тэтгэврийн зээлийг бол уулын бараг байхгүй болмоор юм байгаа юм дөө. Тэгэх юм бол та нар сар сардаа тэтгэврийн мөнгөийг аваад сар сардаа өөрийнхөө гоотой сар сардаа дэч өөртөө зориулдаг байсан. Одоо өөртөө зориулахгүй нөгөө бүнддик болохоор хөөх таваад алга болцсон байхгүй. Би бол тэтгэврийн бараг зээлийг цаашдаа байхгүй болгоод хөрөгчүүд нэг үхтлээ тэрийг өөрөө дээр дуусгадаг. Тэр ярчим руу оруулахгүй содоо дараа. Нийгэм даатгалын хуулийн дөрөвчөлт оруулсан юм яа дээ. Энд дээр нэг юм зарчим барихгүй нэг хөрөгчүүд нүхтэн өртөө гэж боцсоор өгчих гээд байгаа шээ. Тийм учраас бол би юу гэдэг вэ? Тэтгэврийн зээлийг бол цаашдаа болдог бол байхгүй хугацаа багасгах гээ байхгүй. Байхгүй болох хэрэгтэй. Тэтгэврийн зээл эзэндээ очиж чадвал байж болох нь ч за ихэвчлэн үр хүүхэд нь урт хугацаагаар урдчлаад авчихдаг байдал өндөр наснуудыг зутраасаар байгамаа. За тэтгэврийн зээлгүй байх үед тэтгэвэр жигнэн эзэндээ очиж сарынхаа 3 сүүний хэрэглээг өлхөн дөнгөчдөг байсан бол за зээлийг хүлэн зөвшөөрч эхэлснээр амжиргаанд нь сөргөөр нөлөөлж байгаа нууц шим. За шийдвэр гарах төвшөнд энэ асуудлыг дахин сайтар нэгтлэхийг өврийн хангаан өндөр наснууд уламжилж байна. Иргэдийн зүгээс улсын хурал дээр энэ хаврын чуулган дээр хилцэгдэж байгаа болон хилцэгч яригдж байгаа олон асуудлуудаар санал илэрхийлж байна. Ялангуяа үндсэн хуулийн асуудал, сонгуулийн хуулийн асуудлаар бол иргэдийн зүгээс нэлээ бас байр суурь илэрхийлэх. Ялангуяа сонгуулийн хуулийн дээр намын жагсаалтыг болох болж өгөөл тойргоос мажоритар системээр шууд төлөөлөгчөө сонгодог байх асуудлыг за автомат машин буюу хар машиныг одоо хэрэглэхгүй байх асуудлуудаар их санал хэлж байна. За иргэдийн тавьж байгаа бас нэг гол чухал асуудал бол иргэдийн ялангуяа өндөр насны тэтгэврийн зээлийн асуудлыг тавьж энэ дээр их хурл тодорхой шийдвэр гаргаж тэтгэврийн зээлийг хөөг бууруулах, тэтгэврийн зээлийн олголтын байдлыг их хурлаар шалгаж үзээч. Их олон одоо бас нуглаа зохирал гарч байна гэж иргэд үзэж байгаа юм байна. За бас нэг гол ярьж байгаа нэг зүйл бол ялангуяа манай аймгийн төвийн иргэдийн хувьд бол эрчим хүчний үйлчлэгээтэй холбоотой, эрчим хүчний тасралтгүй холбоотой
эрчим хүчний үн ханштай холбоотой, тарифтай холбоотой байгаас нэлээ хөндөж ярьж байна. Тийм учраас энэ асуудлуудыг нэлээ тойрж, энэ хаврын чуулганы одоо хугацаанд хилцэгт хуулийн төслүүдэд бас зарим саналуудыг хэрэгд нэлээ хилж байна. Өвөрхангай аймагт ажиллаж хүүхэд багчуудтай болон залуучуудад эрч хүчтэй ажиллах урам хайрлаж, эмч сувилагч нарын ажиллах нөхцөл байдлыг улам боловсронгуй болгох тал дээр анхаарахаа илэрхийлж, зээжүүд, эмгтээчүүд, малчит иргэдтэйгээ нүүр тулан уулзаж, бодол санааг нь сонссон Содбаатар гишүүн цаашид ч илүү хичээн ажиллах болно гэдгээ нутгийн олон даамлан их хотын зөвлөлийн жолоо засан юм.